Монгол Ардын нам шин зууны бодлого олон нийтэд танилцуулж байна. Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлоготой уялдуулан ойрын 30 жил багтаж Монгол улс дэлхийн хөгжингүй орнуудын төвшинд хүрч нийгмийн хөгжил, эдийн засгийн өсөлт, иргэдийн амьдралын чанараар аз тэвдээ тэргүүлэгч орнуудын нэг болох том зорилт дэвшүүлжээ. Энэ хүрээнд ирэх 100 жилд 10 зорилт хэмээх хөгжлийн санаачилга дэвшүүлснэ. Монгол Ардын намын дарга хүрэлцэх танилцууллаа. Эх орноо эрчим хүчний найдвартай их үүсвэрээр хангаж цаашилбал эрчим хүч экспортлогч улс болох. Хоёр, нефть үтээгдэхүүн, бензин шатахуунаа эх орондоо үйлдвэрлэж, нефть хэмээх аж үйлдвэрийг хөгжүүлэх. Гурав, хүнсний бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээгээ бүрэн хангаж, мал аж ахуй, газар тариалангаа эрчимжүүлэн хөгжүүлж, бүс нутагтаа аргон хүнс экспортлогч орон болох. Дөрөв, хүнд ба хөнгөн үйлдвэрүүдийг барьж байгуулан алт, зэс, төмөр, нүүрс болон бусад байгалийн баялаг, малын гаралтай түүхийдээ эцсийн бүтээгдэхүүн болон боловсруулдаг аж үйлдвэрчсэн экспортлогч орон болох. Тав, автозам, төмөр зам, агаарын тээвэр, байгалийн хин хоолой зэрэг дэд бүтцийн үндэсний сүлжээг барьж байгуулан хэвтэ болон босоо тэнхлэгийг холбосон тээвэр логистикийн нэгдсэн сүлжээ бий болгож олон улсын болон бүс нутгийн сүлжээнд холбох. 6. Хиймэл оюун ухаан, блокчейн, роборт, юмсын интернет, эх хөгжлийн эрин үе болох аж үйлдвэрийн 4-р хувьсгалыг эхлүүлж, бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэн цахим үндэстэн дижитал Монгол болох. 7. Унган байгаль, нүүдэлчдийн өв соёл, зан заншил, түүх уламжлалт түшхэлсэн түүхийн болон байгалийн аялал жуулчлалыг хөгжүүлэн эдийн засгийн тэргүүлэх салбар болох. 8. Банк санхүүгийн болон хөрөнгийн зах зээлийг хөгжүүлж, ухаалаг системийг нэвтрүүлэн олон улсын худалдаа хөрөнгө оруулалтын идэвхтэй тоглогч болж, Монгол улс бүс нутгийн санхүү хөрөнгө оруулалтын шин төв болох. 9. Орон зай оновчтой бүтэц, нутагшилт, суурьшлийн зөв тогтолцоотой метрополитен хотуудыг хөгжүүлж, хот хөдөөгийн ялгааг арилгахын улс орноо бүсчлэн хөгжүүлэх. 10. Эх дэлхийгээ шүтэн харилдаг хүн ардтай, экологийн тэнцвэрт байдлыг хадгалан хамгаалдаг төр засагтай ногоон Монгол улс болох зэрэг 10 зорилтыг дэвшүүлж байна. Эдгээр 10 зорилт нь улс орны маань хожим хойчийн хөгжил дэвшлийн үндэс суурь болно гэдэгт эргэлзэхгүй байна. Энэ 10 зорилтыг ажил хэрэг болгож бодиттой үр дүнд бий болгоход баялаг бүтээгч, бизнес эрхчдийн маань ууггүй хөдөлмөр, хичээл зүтгэл, төр хувийн хөгжлийн түншлэл, хамтын ажиллагаа нэн чухал юм а. Монгол Ардын намын